Солонгосын ABC Mart-аас 100 мянган вон дотор авч болох трендлэг 3 пүүз. За, 100 чуллуу боломжийн үнэтэй трендлэг пүүз хайж байгаа бол өөрийнхөө бодлоор, за, ABC Mart-аас 100 мянган воны дотор олж болох 3 пүүзийг танилцуулъя. За, эхний пүүз нь New Balance 408 408 V5. Үнийн хувьд 99 мянган вон. За, энэ зун бас л New Balance-ын тренд үргэлжлэх шинжтэй. New Balance-ын үнэтэй загварууд шиг New Balance-ын тэр мэдрэмж, vibe-ыг хангалттай харуулж чадах загвар юм болов уу гэж бодож байна. Дараагийн пүүз маань Adidas Spezial болон Gazelle, 90 мянган вон болон 97 мянган вон. Тодорхой өнгөнүүдээс хамаар. Сүүлийн хэдэн жил бол Adidas Samba, Samba гэсэн бол сүүлийн үед Samba-гаас баг зэрэг өөдсөн харагдаж байгаа бөгөөд бусад адилхан загваруудыг илүү хүмүүс сонирхож байгаа. Spezial болон Gazelle нар нь Samba-гаас өөрч Samba-гийн мэдрэмжийг өгч чадах боломжийн үнэтэй sneaker юм болов. Сүүлийн пүүз нь Nike Court Vision, 89 мянган вон. Court Vision нэмгэн уултай загварууд тренд болж байгаа энэ үед маш дажгүй, боломжийн үнэтэй цэвэрхэн сонголт байж өгч чадах юм болоо гэж бодож байна.